Хай. За ажлынхаа нэг өдрийг ер нь олон өдрүүдэд яаж өнгөрдгийг энэ блогоор харуулнаа. За одоо энд ажил дээрээ ирсэн шин дууныхаа бичлэгэнд орж байна. Цаана манай продюсер цогтой ах байна. Бичиж дуусчаад одоо сонсч үзэж байна. Манай хоёр шопинг хийгээд ирсэн. Тэгээ авсан юмнуудаа надад танилцуулж байна. Солгоор харагдаж байна. Жохон замраагүй байгаа би нөгөө Voice Mongolia шоунд орох гээд наан нвцаа бэлдээд тэг өмүүлээд гарсан. Зураг авалтын дараа хоёр үйлдэг уулзаад жижигхан гар урлал хийгээд тохирсон. Бид гурав хийж байгаа гар урлалын материал нь 24-48 цагийн дараа автдаг болохоор маргааш нь будж гээ. Тэгээд энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Анх удаа влог гэж үзэж байгаа болохоор зөндөө алдаа гарсан байх. Дараагийнх дээрээ гоё влог хийх байхаа. Баяртай.